Өнгөө аймагт суугаа дүүдээ дөрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлгийг зориулахаар 3 дахь өдрөө золгож байгаа архимд үлзий сайхандаа энэ ертөнцид ирсэн баяр өдрийн мэндийг хүргье гэж дунд говьд суугаа ихч хандаагаас нь гэсэн хүндэтгэл бэлгийг зориулан уламжлая. За утас нь холбогдохгүйсэн өнөөдөр утас нь ашгүй дуудаж байна. Тэгээд эрхэм сайхан сэтгэлийн зацлыг дүүгэн хүндэтгэн дээдэлсэн эгчийн сайхан сэтгэлийг хүндэтгэж эрхэм сайхан сэтгэлийн зацлыг өргөн бэлахаар залгаж байгаа. Хайрлан хаа Байна уу? Байна сайн байна уу? Энэ сайхан орой мэндийг хүргэе. Сайн үлзий сайхан мөн үү? За үлзий сайхандаа юуны өмнө орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдргал халуун баярын мэндийг юуны өмнө танд хүргэе. Баярлалаа. За сэтгэлийн бэлэг утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдохоор 2 3 хоног залгаад өнөөдөр ашгүй утсан дуудаж тантай холбогдож байна. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж аз жаргал левелэр бол хорвоогийн хамаг сайхан бүхнийг өрөөн хүсье. Утастай мэндчилгээ ирж байна. Тэгэхээр хинээс хаанаас мэндчилгээ танд зориулж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? А таамагласан хүмүүс яагаад өөрөө хэдэн өдөр утсаар л чиглэг яваад яаж ч үгүй миний дугаар явсан байна. Тэгвэл гадарлсан байгаа юм байна, тийм ээ. За тэгэхээр бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран мишээж гундаж удсан цэцгүүдийг өндөөлгөж гэрэл гэгээтэй хамт гэгээлэг хүмүүний ертөнцид мэндэлсэн гэгээлэг эрхэмлэл бахархал өмнөний зэнгэр говьтон өнгөлөн дэвжиж яваа эрхэмсэг үзэгсэн дүүдээ энэ ертөнц хорвоод ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Мөнхөсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийн биелүүлэн мөнхөд цэцэг шиг дэлгэрч яваарай. Эргэмсэг нандин дүүдэн энэ хорвоогийн дүүрэн бүхнийг амьдрал гэрвэл хайртай бүхэнд нь ус хамтдхан өрөөн хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бүжгээр танилцсан бүхий л ертөнцийн гайхамшигт мэдрэмжийн эрхэмлэл толиулсан дүүдээ төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү гэж хүндэтгэсэн Дундгов аймагт суугаа ихч хандаагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдан үлдэрч байгаа эрхэм сайхан эгчтэй зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. Маш их баярлалаа. Тийм ээ надад наа хэдэн өдөр ингэж чиглэг гараад хаана гамбэ гэж утсаа шилжээтэй байж гараа гэж бодсон тий. За за. Би бод би бод аа би бод тасан удмыг үлдээсэй. Одоо сайн бүжигэн болоо гэж. Яа. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун зацлыг хүндэтгэн дүүд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Төрснөөс өрцгүй хүндэлж хайрлж нандинж явдаг шүү гэд нэгэн сайхан дууг хичээсэн зориулсан байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Эрэг сайхныг ярьж эрч хүчээр цэнгэлдэг. Дүүмэн чамдаа нар турвууд мэндэлсэн нандин сайхан баярын мэндийг хүргье. Бодол ихтэд сэтгэл гундахад босгоод ирдэг шидтэй дүүмэн бусдыг их сэтгэл чинь буцааж болохооргүй их байдаг шүү. Эрүүл байж бэм бодоорой хонгор минь. Эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Эрхэм сайхан бүжигэн жаргал дүүрэн бүжиж эрхэмсэг амьдралдаа дандаа жаргал төгс яваарай. Хайртай шүү дүүдээ. Халиран халиран туулдаг чиг гэлээ хайраар зөөлрдөг хорвоо шүү дээ. Хайрлан хайрлан амьдранда харанхыг гүйсээ дүүтэл юм чиндээ. Дүүлэн дүүлэн нислээ чиглэлээ дүүгийнхээ хараас л холдсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амьдранда дүнсийг өдгий нутагтай юм чиндээ. Хүүхэд насны эгэлхэн дурсамжийг цагийн урсаж сарнах билээ. Хүний дээдэл байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрийн дүүмэндээ. Насан туршдаа нэгнэн хайрлах нандин сайхан дүү надад байгаа. Намрын нэвч гундахад минь намараа буруу шиг зүсрэхэд минь намайг дэрэх дүү надад байгаа. Ярвхан гэнцэр биш миний дүү. Ямар тааш надад хань болдог юм ядар зүдрэхэд ойлгож хайрладаг ямар байгааг минь хараад л мэддэг. Миний биеийн нэгэхэн хэсэг мишээ чинээх нандин бурхан мөнхөд хайрлах халуун хайр миний амьдралын сайхан хөгжим орчлонд би ганцаардахгүй ойлгож өмөрөх дүүтэй би омогшиж аргадуулах дүүтэй би азтай их шүү төрснөөс өрцгөө хайрлан эрхэмлж хөндлөн дээдэлдэг шүү нандин сайхан дүүтэй нар торвоогийн дүүрэн бүхнийг хичээсэн дэрэн хүсье. Хаврын ногоо өндих цаг шиг халуухан зүрхэнд дүү минь нялхаараа инги зөөлөн айтал юмсан ээжийнхээ хайрыг өвсөн юм чиндээ. Хүүхэд насны гинхэн дурсамжийг цагийн урсгал сарлах билээ. Хүний дэдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхри дүү минь дээ. Хүүхэд насны гинхэн дурсамжийг цагийн урсгал сарлах билээ. Хүний дэдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхри дүү минь дээ. Энэ ертөнцийн эрхэм дансаг дүүрэн бүхнийг танд болон таны амьдралд өрөөн хүсье. Дандаа харцандан гэрэл цацруулан нэмсгэлж яваарай. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн зориулсан дандаа бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон гэгшт наз жаргал ивэл өрөөл хамаг ертөнцийн хамгаас дүүрэн дансаг сайхан бүхнийг өрөөн хүсье.